Эрүүл байна уу? Эмч сумья байна. Тэгэхээр энэ удаагийн дугаараар hypertrophy cardiomyopathy буюу зузаарлан кардиомиопатийн эмнэлзэн удирдамжийг та бүхний эмчилгээний хэсгийг бол солиулах болно. Энэ эмнэлзэн удирдамж бол 2024 онд Америкийн зүрхний нийгэмлэг, Америкийн зүрхний коллежээс гаргасан эмнэлзэн удирдамж байгаа. Тэгэхээр энэ зүйлийг та бүхэндээ мэдээлэл олох зорилгоор танилцуулах болно. За өмнөх дугаараар бол hypertrophy cardiomyopathy-ийн ерөнхий хэсэг, оншилгооны хэсгийг одоо та бүхэнд танилцуулсан бол энэ удаадаа бол эмчилгээний хэсгийг та бүхэндээ танилцуулна. Энэ маань одоо 24 он шинээр батлагдсан удирдамжинд эмчилгээний хэсгийг хэрхэн орсон талаар энэ талаар одоо мэдээлэл олох зорилгоор бэлтгэсэн болно. Тэгэхээр одоо hypertrophy cardiomyopathy буюу зузаарлан кардиомиопати гэж нэрлэж болно. Өөрөөр хэлбэл зүрхний булчин эмгэгээр зузаарсан эмгийг бол одоо hypertrophy cardiomyopathy эмгэг гэж нэрлэдэг. Энэ эмчилгээний дүн бол одоо 3 хэсгээр бүрэлддэг. Нэгдүгээр дүн бол бид нар эрүүл хэм маягаа урлаж тодорхой дэглэмийг баримтлах шаардлагатай болдог. Хоёрдугаар дүн бол энэ hypertrophy cardiomyopathy тодорхой эмүүдийг хэрэглэх шаардлагатай болдог. Зарим өндөрсөн тохиолдолд мэцаслал эмчилгээг бол хийлгэх шаардлагатай болдог. Энэ талаар та бүхэнд мэдээлэл олох болно. Тэгэхээр hypertrophy cardiomyopathyтэй өвчтөнд бол ерөөсө дасгал хөдөлгөөнийг бас хөргөлөх нь буруу. Өөрөөр хэлбэл хөнгөн болон дунд зэрэг эрчимтэй дасгал хөдөлгөөн хийж зүрх болон амьсгалын замын чирэгжилтийг нэмэгдүүлж, бие бэлтгэрийн үйл ажиллагааг сайжруулж, амьдралын чанарыг одоо ихсгэснээр эрүүл мэнд болон цаашдын тавиланд бол эргээр нөлөөлдгийг бол тусгаж өгсөн байдаг. Хоёрдугаарт нь hypertrophy cardiomyopathy зузаарлын одоо булчингийн эмгэгтэй тамирчид бол спортод оролцохдоо оншилгоо иж бүрний үнэлгээ хийж мэрэгжлийн одоо эмч буюу мэрэгчлэлтэнд зөвшөлдсөж хамтарсан шийдвэр гаргаж иж бол оролцохыг зөвшөөрдөг. Тийм учраас бол энэ нь цаашдын одоо тамирчдын тавилан, гинтийн зүрхний нас баралтаас бас урьдчилан сэргийлэх ач холбогдолтой байдаг. Та бүхэн мэдж байгаа бах тий. Зузаарлын одоо булчингийн эмгэгтэй болж спортод хичээлж байгаа гинтийн нас баралт бол бас тодорхой хэмжээгээр тохиолддог. Тийм учраас бол энэ зүйлээ сэргийлэхийн тулд оншоо тодруулж иж бүрэн үнэлгээ хийж мэрэгжлийн одоо эмч мэрэгжилтэнд хамтарсан шийдвэр гаргахыг зөвлөдөг. Хоёрдугаарт нь бол ямар нэгэн удамшлын эерэг жишээлбэл аав ээж ч юм уу цусан төрлийн хүмүүс маань hypertrophy cardiomyopathy-гээр өвдсөн гэнэ. Өөрт нь ямар нэгэн эмнэлзүүн фенотип бэлрэл бол байхгүй. Тийм хүмүүст бол одоо спорт эрчимтэй одоо өрсөлдөөн тэмцээнд одоо оролцох бас боломж байдаг. Гуравдугаарт нь бол ер нь эдний hypertrophy cardiomyopathy-тэй хүнд бол ашиг тус эрсдлийг бол одоо ингэж үнэлгээ хийж хамтарсан шийдвэр гаргаж иж ажил мэргэжилд оролцох юм уу, спортод оролцох юм уу, амралт зугаарлалын үйл ажиллагаанд одоо явах үндэслэл болж өгдөг. Тийм учраас бол өөрөө дор мэднэ ямар нэг спортод оролцох, ажил хөдөлмөр мэргэжлийг сонгоход бол мэргэжлийн хүн бол зайлшгүй хамтарсан шийдвэр чухал байдаг. Энэ нь одоо тухайн хүний тавилан эмчилгээнд гинтийн нас баралтанд их чухал ач холбогдолтой байдаг. За тэгээд эрчимтэй одоо биеийн тамирын одоо дасгал хөдөлгөөнд хийхдээ бол одоо энэ тамирчдыг удирдах, хичээллүүлж исэн, үзэж исэн мэрэгжилтэнтэй бол одоо хийсний дараа энэ спортод бол оролцох нь зүйтэй хэмээн одоо судалгаагаар нотлогдсон байдаг. Гэхдээ энэ одоо hypertrophy cardiomyopathy-тэй мөртлөө ICD байрлсан одоо жишээлбэл зүрхэн дотор defibrillator байрлсан одоо хүнд бол спортод бол оролцох нь аюултай байна. Тийм учраас ийм ICD хүнд бол спорт тэмцээнд оролцоод байхад зохисгүй гэдгийг бол маш сайн ойлгох хэрэгтэй байдаг. Хоёрдугаарт нь бол эдгээр хүмүүс маань ажил мэргэжилд орохдоо тодорхой хэмжээний зүйлийг анхаарах хэрэгтэй. Гэхдээ энэ hypertrophy cardiomyopathy-тэй хүнд бол ICD суулгасан эсвэл зүрхний гинтийн нас баралтын эрсдэл байхгүй эмчилгээ хийлгэж байгаа хүнд бол одоо мотор тээврийн хэрэгсэл жолоодохыг бол зөвшөөрдөг. Хоёрдугаарт нь эдгээр эмгэгтэй нисгэгч бол тодорхой шинж тэмдэггүй зүрхний гинтийн нас баралтын эрсдэл багтаа гүйлтийн зам дээр ачаалтаа сүрлээ 85% гүйцэтгэж чадчихвэл бол нисгэгч хийхийг бас зөвшөөрсөн тийм судалгаа бас байдаг. Харин энэ
зүрхний гинтийн нас барал, эрсдлээ үнэлүүлэх, энэ хамтын шийдвэрийн үр дүнд одоо тухайн hypertrophic cardiomyopathy хүнд маань биеийн хүчний ачаал шаардсан ажил, хөдөлмөр хийхийг болоо ингээд харилцан зөвшөлдсөний үндсэн дээр хийж авахыг бас зөвлөдөг байна. Тэгэхээр энэ hypertrophic cardiomyopathy-тэй өвчтөнд бодлоо маш анхаарах зүйл бол эрсдэл үнэлгээ хийж тодорхой мэрэгжлийн одоо эмч мэрэгжилтэнд зөвлөлдсөний үндсэн дээр спорт тэмцээнд оролцоо, ажил мэрэгчлээ сонгоо, хүнд хүчээр ажиллахыг бол зөвлөдөг шүү гэдгийг бол маш сайн ойлгох ёстой. За, эмчилгээний 2 дугаар хэсэгт нь бол эмийн эмчилгээг та бүхэндээ дурдсан байдаг. Энэ эмийн эмчилгээнд бол hypertrophic cardiomyopathy-тэй өвчтөнд бол бета блокатор болон кальци антагонистик тодорхой тунгаар хэрэглэх нь бол үр дүнтэй байдаг. Яагаад гэвэл бета блокатор маань одоо hypertrophic cardiomyopathy-тэй өвчтөн маань одоо ямар нэг байдлаар ачаал авах зүрхний одоо цогцлтын тоо нэмэгддэг учраас харьцангуй одоо зүрхний ишемийн өвчин тохиолдож бас зүрхний ишемийн өвчин учрах учраас цогцлтын тоог зөөрүүлэх зорилгоор бета блокатор хэрэглэдэг. Хоёрдугаарт нь болохоор энэ зүрхний одоо сөрөг дромотроп үйлчлэгээ буюу ингээд агшилтыг бас ингээд хүчтэй болохыг бууруулдаг non-dihydroperidine кальци антагонисттэй уламжлалын эмүүдийг бол хэрэглэхийг зөвлөдөг. Энд нь бол верапамин, стазин хэмээх эмүүд ордог. 3 дугаарт нь бол генетикийн шинжилгээ хийгээд миозины одоо гений мутац өөрчлөлттэй бол миозины утаслагыг дарангуйлагч эмийг бол бас хэрэглэхийг зөвлөдөг байна. Тэгээд эдгээр hypertrophic cardiomyopathy-тэй өвчтөнд бол тодорхой шинж тэмдгээс авсарч хийж одоо ямар эм хэрэглэхийг бас зөвлөдөг. Жишээлбэл бол ачааллын үед бол амьсгаадах зөөр илэрдэг бол бас эдгээр эмэн дээр нэмээд шээс хөөх бүлгийн эмийг бол тодорхой хэмжээгээр нэмдэг. Гэхдээ эдгээр hypertrophic cardiomyopathy-тэй өвчтөн дээр нэг тодорхойгүй зүйл нь болохоор энэ ангиотензин бурууч промедик саатуулагч болон рецепторыг хоригдлагч липидипин, амлодипины даралт бууруулах төрлийн эмийг бол дигоксин гэх мэт эмийг бол зөвлөдөггүй. Яад гэхээр энэ одоо даралт буурснаас болоод энэ зүрхний одоо минутын эзлөхөнийг бууруулах ч юм уу синкопик патенц болох эрсдлийг нэмэгдүүлдэг учраас эдгээр эмүүдийг бол бас зөвлөхгүй. Тийм учраас эмч одоо доторын эмч зүрхний эмч нар бас анхаарах хэрэгтэй юм болов уу гэж бодож байна. 3 дугаар эмчилгээний хэлбэр нь бол мезоцил эмчилгээ байдаг. Энэ мезоцил эмчилгээнд нь бол одоо 2 төрлийн эмчилгээ байдаг. Нэгдүгээрт нь бол энэ булчин нийлтэй мезоциллаар ингээд миоктомыг хийж тухайн булчин тайрч авах мезоцил байдаг. Хоёрдугаарт нь болохоор энэ алкогол септал ablation буюу ингээд одоо спиртийн одоо зүйл ингэж тодорхой суцсанд хийж өгснөөр энэ булчин бас ингээд тодорхой хэмжээгээр одоо устгах юм уу багасгах эмчилгээний арга байдаг. Тэгээ эдгээр одоо эмчилгээг бол олон кейс хийдэг юм туршлагатай төвд хийхийг бол санал болгосон байдаг. Хоёрдугаарт нь болохоор энэ бөглөрлөлийн кардиомиопатитэй өвчтөнд бол одоо энэ зүрхний хөвлөг булчин гажиг материал хавуулгын өөрчлөлт олон судасны эмгэгтэй аорта хавуулгын нарийнсэлтэй өвчтөнд бол мезоцилын алгаар миоктоми хийвэл үр дүнтэй гэж үздэг. Харин эдгээр одоо зүйл маань ахмиг настай хавсарсан өвчтөө хаалгааны эсрэг заалттай бол алкогол септал аблation хийхийг бол зөвлөдөг байна. Мөн одоо хүнд болон даанжрах хэлбэрийн уушгины артерийн даралт гэсэх эмгэгт хавсарсан 2 авц тавлын дутагдал хавсарсан улмаар зүүн тосгуур томорсон шинж тэмдэг бүхий тосгуурын жигүүнээ илэрсэн энэ зөө овдлын гарах урсгал нь бол ингэж ачаал даах чадварыг буурсан энэний одоо гардин дэх хүчтэй үед бол одоо мезоцилын агарын миоктоми хийх нь үр дүнтэй гэж үздэг. Тийм учраас энэ миоктоми хийх алкогол септал аблation эмчилгээг бол эмчилгээний ашиг тус эрсдлийг тооцоолж иж шийдвэр гаргахыг зөвлөсөн байдаг. Тэрнээс биш одоо бас энэ ачалбарууд маань мезоцил маань тодорхой эрсдлэх өндөртэй учраас бас заавал заалт гаргаж иж хийдэг. Эдгээр заалтанд нь бол нэгдүгürt бол тухайн хүнд бол хүнд хэлбэрийн шинж тэмдэг илэрсэн. Жишээлбэл
одоо энэ гарах цусны урсгал хязгаарлагдсанаас болоод хүнд зэргээр амьсгаад улмаар зүрхний булчинд томорсноос болоод ишимээ өгдөх буюу цээжээр өгдөг шинж тэмдэг илэрдэг ачаалал өгөхөд хангалттай цусны хэмжээ аорт руу гарч чадахгүй учраас ухаан балардах синкопыг өгдөг хүмүүс улмаар амьдралын чанар буурч ачаалал авахд асуудалтай болдог хүнд бол хагалгаа хийх нь оновчтой байдаг. Хоёрдугаарт нь болохоор 50 болно ингээд ачаалттай үед энэ градиент нь бол 50 мм мөнгөсний багнаас илүүтэй байдаг. 3-дугаарт анатоми бүтцийн хувьд бол энэ одоо тухайн мэс засалч маань энэ урт талын таслагчийн зөрөлдөд зузаан нь бол нэлээ ихтэй мэс засал хийхэд тохиромжтой гэсэн одоо 3 үндслийг одоо сонгож мэс заслын алгаар миоктомио булчин тарих мэс засал хийхийг зөвлөдөг. Хоёрдугаарт нь болохоор энэ бөглөрөл үүсээгүй буюу ингээд зүрхний одоо булчин эмгээр зузаарсан боловч 100% руу гарах одоо бөглөрөл байхгүй тохиолдолд бол бета хориглолч болно. Дигидропиридины бус кальцийн антагонист хэрэглэхийг бол зөвлөдөг. Хоёрдугаарт нь болохоор эдгээр эмүүдийг хэрэглэсэн боловч амьсгалт ихтэй шинж тэмдэг илрээд байвал шпээс хөөх эмийг бол нэмэлтээр уухыг зөвлөдөг. Гэхдээ энэ дээр бас яг бөглөрлийн кардиомиопатитай адилхан ангиудын зүүн хөрөгийг саадуулагч болно. Рецепторыг хөрөглөгч эмийг бол хэрэглэх нь бас тийм сайн гэдэг нь бас судалгаагаар тийм төдийлөл гарахгүй байсан гэдгийг бас онцолж хэлмээр байна. Гэхдээ энэ хүнд хэлбэрийн амьсгалтай цээжээр өвддөг ороо хэлбэрийн апертропийн кардиомиопатитай өвчтөнд бол миоктоми хийж одоо шинж тэмдгийг бууруулах нь бас ашиг тустай гэж судалгаагаар гарсан байдаг. За эдгээр өвчтөнд бол одоо жишээлбэл бөглөрүүлгүй хэлбэрийн одоо кардиомиопатитай шинж тэмдэг хүнд бол одоо бета хориглох кальцийн сугаантай генетик бол хэрэглээд байх нь бас тийм эерэг үр дүнтэй бас тэгж гардаггүй. Мөн тодорхой энэ саркомерийн гений мутац одоо хөнгөн хэлбэрийн одоо фенотипийн үед бол энэ апертропийн кардиомиопатитай өвчтөнд бол балсартай амийг одоо хэрэглэх нь энэ одоо өвчний даамжирлыг одоо удаашруулах бас нааштай зүйл ажиглагдчихсэн. Тэгээ иймэрхүү зүйлийг одоо апертропийн кардиомиопатийн эрдэмжийн эмчилгээний буюу менежментийн хэсгээр зөвлөсөн байна. Тэгээд энэ Америкийн зүрхний нийгэмлэг, Америкийн зүрхний коллежээс одоо жил болгон тодорхой зүрхний эмгээр апдейт болгож одоо шинжилж удирдамжийг одоо хэсэгчлэн одоо эмч зүрх судасны эмч Сумья Минеби бол оруулах болно. Тэгээд энэ мэдээллийг бас авах сонирхолтой бол Facebook пэйжийн Сумья MD гэсэн сувг эсвэл YouTube-ийн Сумья MD гэсэн сувгийг та бүхэн дагаж бас мэдээлэл авахыг бол шин сэтгэлээ хүсэж байна. Тэгээд та бүхэндээ маш их баярлалаа. Энийг одоо үнэлцэн практикт бас хэрэглэхийг зөвлөж байна. Мөн дур мэдэн одоо эмчилгээ хийхийг хориглодог. Яагаад гэвэл манайх одоо нэг зөвхөн тэгж хэлэх юм уу ийм зүйлийг сонсчоо өөртөө дур мэдэж ийм хэрэглээ аль эсвэл янз бүрийн дэглэм баримтлах аль эсвэл янз бүрийн мэс засалт одоо батлон суурлаг орохыг бол бас тодорхой хэмжээр зүг биш хэмээн миний бий бодож байна. Тэгээд дараагийн дугаараар уулзлаа. Түр баяр та.